За сайн байцгаана уу. За манай компани дээр айл өрхийн асуултууд маш их ирдэг. Айл өрхүүд яаж системээр төлөвлөх вэ? Систем дизайнаа яаж хийх вэ гэдэг маш их асуудаг. За тэгээд ер нь бол манай сэрэг төрчин хүчний сүүлийн үеийн хандлага бол residential буюу айл өрх, C&I буюу commercial industrial гэж ерөнхийдөө хоёр хуваагаад явж байгаа. За айл өрхүүдийн суурилуулалт огсралтын дээр хамгийн түгээмэл гардаг асуултууд тэн дээр үндэслээд би энэ илтгэлээ тавьж байгаа. За тэгээд энэ нэг байшин байгаа. Энийг жишээлбэл ингээд суурилуулсан. Нарны автангийнх нь хэмжээг нь захиалаад энэ хажуудлынх нь юунд тохируулаад захиалсан байгаа гэсэн. За ингээд яагаад энийг ингэж ач холбогдол үүж хийж байгаа вэ гэвэл ер нь бол нэгдүгээр айл өрхүүд бол маш их дизайн дээр анхаарал хандуулдаг. Дээвэр дээрээ суурилбал яах вэ гэх юм уу те маш их тийм түгээмэл асуулт байдаг. За тэн дээр үндэслээд дараагийн онцгой шилжээ явуу да. За ер нь бол ингээд нарчин ингээд ер нь бол 365 өдрийн бүх ижлэхэн тусгалтай биш. Өвөл нэг тусгалтай байдаг, 101 тусгалтай байдаг. За жилийн дунджаараа нар тэгшрэх үе байдаг. За тэрийгээ дагаад мэдээ цахилгаан үйлдвэрлэл нь ихс багасч байдаг. За тэгэхээр энийг бол айл өрхүүд бол бас ер нь ойлгох хэрэгтэй. Энийг нэг юунд нь анх гэрээгээ байгуулаад захиалга авах үедээ бол энийг маш их сайн тайлбарлаж өгөхийг хичээдэг. За зураг төсөл гэдэгтэй холбоотой манайх бол ер нь бол зөв миний нүг хэлэхэд алдаа бол гаргаж ирсэн. Тэгээ мэдээж хэрэг тэр алдаагаа бол засаад явж ирсэн. Тэгэхээр энийг ер нь бол бид нар бол 3D дээр бол ерөөдөө эхлээд байгуулалтаа хийдэг. Юугаа нарны ингээд сүүлдэрлэлт нь 12 сард ямар ахуу нэг хатан чинь нэгээ сүүлдэрлээд байх юм бол захилгаан үйлдвэрлэл нь бага байна шүү дээ. Тэгэхээр тэрэн дээр үндэслээд нөгөө талдаа бас салхины хүчийг бас ингэж давхар тооцож өгч байдаг гэсэн. Тэгэхгүй бол нөгөө дараагийн эрсдлүүд нь тэр систем дээр маш их эрсдэл үүсэх боломжтой. Тэгэхээр ер нь өөрчлөлт ер нь энийг тооцоолж өгөх хэрэгтэй байдаг гэсэн. За энэ аль нэг брендийг бол ер нь нэг сурталчилж ярихгүй. Одоо ингээд нарны автангийн топ брэндүүд байгаа. За энэ дээр бол яг би нэг Longi гэдэг брендийн юуг ашиглаж байгаа шүү. Дата шийдийг ашиглаж байгаа гэсэн. За ер нь бол хүмүүс их асуудаг нэг юм байна. Энэ нэг 24.8% гэсэн байгаа. Энэ ямар учиртай юм бэ гэвэл 1 м квадрат талбай дээр жишээлбэл 1000 ватт нарны автанд тусаж байгаа бол тэрний 24.8%-ийг нь цахилгаан эрчимч болгоно. Тогтмол бүдэл болгож хөргөнө л гэсэн үг. За энэ хөв бол ингээд ерөөдөө жилээс жилд ингээд өсөө явж байгаа. Энэ хөв өсгийн хэрээр бол цэвэр эрчим хүчний нарны системийн үр ашиг нь нэмэгдээ явж байгаа гэсэн. За тэгэнгүүт энэ дээр энэ нарны автангийн хувьд бол эхний нэг жил ерөөсөө 1% цахилгаан үйлдвэрлэл буурна гэсэн. За тэгээд ер нь 30 жилийн дараа 88.8% буюу ерөөсөө 11% буурна гэсэн. Тэгээд ер нь бол ихэнх нарны автангийн үйлдвэрлэгч нар бол бүтээгдэхүүнтэй 15 жилийн баталгаа өгөөд дээрээс нь цахилгаан үйлдвэрлэл дээр 30 жил, 25 жилийн баталгаа өгж байгаа. За тэгэхээр ер нь бол энэ нарны систем хэрвээ ингээл зөв маш тохиромжтой цахилгаан үйлдвэрлэлийн суурилуулж байгаа бол ер нь бол ингээд насны бүтээгдэхүүн болно гэсэн. За айл өрхүүдээс гадна энэ дээвэр дээр маш их суурилуулалт хийж байгаа. Тэгээд бид нар бол ер нь бол нэг стандарт хэмжээ буюу 2382 1134 метр 13 гэсэн үг шүү дээ. За ийм хэмжээгээр ерөнхийдөө Монголд дийлэх суурилуулалт хийгдэж байгаа. Тэгвэл нөгөө түрүү хэлсэн метр квадратаараа ерөнхийдөө цахилгаан үйлдвэрлэл явж байгаа гэсэн. Тэгээд дээвэр дээр бол нэгдүгээр ачиж буулгах, дээшээ өргөх, за тэгээд магадгүй гар хөрөө хүрэх гэдэг юм уу те.
Энэ одоо нас салхины ачаал авах гэдэг дээрээ ч гэсэн жижиг хавтан гол юм бол одоо сүүлийн үед зөвлөлөхөөр хичээлжээ. Энэ нь бол одоо лайт буюу одоо энэ хөнгөрсөн хөлбөрүүд байдаг гэсэн. Тэр нь өөрөө шилэн өөрөө юм нэгэн хүрээний илүү бат бөх илүү тийм хөнгөн мөртлөө илүү бат бөх болоо яваад байгаа гэсэн. За одоо энэ нөгөө сүрлүүлэх явцдаа энэ нөгөө байшингийн хэмжээнээс болоод ер нь бол энэ хавтангаа юу яах тохиолдолтой тоош хэрэггээ өөрчлөөд нийт системийнхаа хүчин чадлыг өөрчлөх тохиолдлууд байдаг. За одоо ингээд дээвэрлүү ер нь бол хамгийн чухал энийг бас манайхаа бас бодох хэрэгтэй. Нэгдүгээрт бол нөгөө суйрлуулж байгаа хүнийхээ аюулгүй байдлыг бодох хэрэгтэй. Энэ дээр бол маш олон тийм тоног хөрөмжүүд байдаг. Тэгээд зарим тохиолдолд бид нар бол энэ одоо нарны дээвэрлэлийн зориулсан ийм чимхэгч ийм хөнгөн цагаан ийм хөнгөн хөвлбөрийн солар китүүдийг бол бас захиалгаар оруулж ирж нийлээд суйрлуулж байгаа. За одоо энэ ингээд нэг жишээ болгоод зарим нэг зургуудыг оруулсан байна. Одоо энэ дээвэр дээр бол жишээлбэл одоо нэг ч цоололт хийгээгүй эсрэг ачаа ашиглаад хийсэн ба. Энэ өөрөө захиалагчтайгаа зөвшөөрлөсөн ийм шийдлийг сонгосон. За одоо энэ нэг юм гараж дээр одоо суйрлуулалт хийсэн ба. Дээвэр дээр одоо яаж суйрлуулах вэ гэдэг. Энийг ингээд тэгэхээр зургийг гаргаад энэ бол хоорондынх нь зай нийт байх юм бол ийм байх юм байна. Энэ суйрлуулалтыг одоо нэг захиалагчийн зөвшөөрсөн. Заавал одоо энэ дээр тэдэн хавтан багтаана гэдэг яг тэрүүн тэгээд хийсэн. Одоо хамгийн одоо үр ашигтай хөлбөрөөр шийдээд суйрлуулж байгаа гэсэн. За одоо энэ ингээд зөвхөн одоо цуслан лагер дээр ч биш хотын төвийн одоо орон сууцны айлууд за хотын төвд үүдэг айлууд хүртэл одоо энэ суйрлуулалт ингээд хийдэг болсон шүү. Дээвэр дээр одоо ингэ суйрлуулж байгаа зургуудыг янз бүрээр л одоо хийж болж байна. За одоо энэ нэг бетон талбай дээр бас суйрлуулж бас үзсэн байгаа. За иймэрхүү байдлаар суйрлуулсан. За одоо нэг яг зураг төслийн яг стандарт одоо юу гэж бол манад байхгүй байгаа. IEC гэдэг одоо стандартын бүтээгдэхүүний биш одоо нэг угсралт суйрлуулалтын стандарт байдаг. Тэр стандартын дагуу юм бол одоо зургаа бол бид нар бас хийх ёстой. Тэр стандарт бол ерөнхийдөө батлагдах шатндаа явж байгаа, боловсруулалтын шатндаа явж байгаа юм байлээ. За үдээс хойш бас арга хэмжээгээр тэрийг бас ярина. За энэ бас нэг юм одоо айлын яаж суйрлуулсан талаар одоо бас нөгөө захиалагч нь одоо энэ дээр ийм ташуу газар дээр суйрлуулъя. Нөгөө талдаа хөрсөө эвдлэхгүй, байгальтаа яахгүй, одоо зоохгүй ч гэдэг юм те. Тийм байдлаар ингэ шийдэх гэсэн. За энийг бол одоо бас түрүүнээс эцрэг хачаагаар шийдсэн байгаа. За энэ нэг хөдөө орон нутагт ийм суйрлуулалт хийж байгаа байдлаар хийж байна. Бас одоо нэг юм түрүүн шүтээсэн багш маань хэлж байна. Одоо нэг юм хавтангаа яаж суулгуул ямар хэлбэрээр үр ашигтай байх вэ гэдэг. Ер нь бол Монголын нөхцөлд одоо тоос шороо ихтэй, салхи ихтэй. Тийм газруудад бол ер нь босоо суулгуул нэг юу талдаа дараагийн ашиглалт цэвэрлэгээ талдаа бол илүү үр ашигтай. Бид нар бас олон төсөл дээр янз янзын одоо өнцөг градусаар суйрлуулж үзлээ. За тэгээд одоо хашаа бол сүүлийн үед одоо нэлээд юм бол боломжтой хөлбөр юм байна гэдэг шийдлүүрээр нь хүрч байгаа. За хашаанд бол түрүүний нэг намхан хавтан бол бас илүү тохиромжтой шүү. За ингээд анхаарал хандуулсанд баярлалаа.